За орой минь сайн нуруу хийчлээ. Жох нуруу хийлээ. Гоё. Манай зааланд гоё нурууны дээрээс татдаг төхөөрөмжүүд юм. Сая бараг 12 тоног нуруу дандаа даамбалтай хийсэн. Тэгээ сая энэ төхөөрөмжийн дээр нэг 2 засаг хийчлээ. Нэг дээрээс татаад тэгээ урдаас нэг нуруу татаад тэгээд даамбалтай дедлифт хийгээд тэгээс 2 толгойн дээр нэг ингээд шулуун гараа нуугуулахгүйгээр алгаа дэс наруулж 2 толгойд бүгднийг өнөөдөр 24 тий 20 reps 4 set гэж чад тий нуруунд дээр нэг 80 240 reps. За тэгээ манай энэ байрны жим нь болохоор өглөө 8-аас орой 9 хүртэл ажиллах юм байлээ. Тэгээ одоо 9 сар болж байна. Өнөөдөр энэ байрнаа нүүж ирээд 2 дахь өдрөө болж байна. Тэгээ бидэд өчигдөр өнөөдөр хоёр ихэд нэг жоохон хүнсмэсээ цоглуулад гэртээ төвхний маягтай өчигдөр нэг макро орсон, өдөр нэг лотос ороод ирсэн. Манай энэ байрны хажуугаар сонирхолтой юмуд нэхэд үйд юм лээ. Одоо маргааш нэг өдрөөс жоох явж сонирхно. Яг энэ хажууд нэг 9-р Рама хааныг тусгаж зориулсан амар том цэцэрлэг төрөлн байгаа. Тэг чи гүйлтэн зам амтай. Тэг чи гүүх те алхах тиймэрхүү юмнуудыг хийж болохоор юус ямар хөө гэдгийг мэдэхгүй юусан Maps дээрээс харсан чинь амар том юм билээ. Тэг яг манай гэрээ хажууд болохоор Букетийн засгийн газрын ордон байгаа. Төрийнх нь одоо нөгөө төрийн албатай явуулалттай тэмцэх газар мазар гэдэг юм айгүй том төрийн байгууллагууд яг манай гэрээ хажууд байд юм билээ. Тэгээд бас яг хажуугад нэг том жимсний зах байлээ. Бас нэг өөр юуны чи мэдэхгүй нэг том захууд байлээ. Гэхдээ тэр нөгөө юм лотос макро энэ шиг тийм боловсон биш шууд нөгөө юм манай бөмбөр нарантуул муу шиг тийм задгай зах. Тийм захууд байлаа. Тэгэхээр тэр захуудаар орж бас нөгөө жимс ногооны үн тэгээ тэргээр юу байдгийг те сонио ачи яг тиймэрхүү газар нэмэх зэрэг мэтэ. Тиймэрхүү юм бас хийж болохоор. Тэгэхээр сая бид нар бараг л нэг сар орчим арай сар хүрэхгүй дээ. Тэр Central Buketийн ойролцоо амьдсан. Одоо бид нар үлдсэн хугацаанд буюу одоо энд нэг дахиад нэг сар гараг амьдрах болов гэж төлөвлөж байгаа. Тэр хугацаанд энэ хавийнхаа зүйлсүүдтэй танилцсан. Зүүн ирэг дээр бас нэг энэ цэнцэн юм шиг тэгээ гоё ингээд далайн эргээр алхаж малхдаг тийм гоё view point-ууд байлаа. Тинчээ нар мандж яхад очих юм бол nice. Тэгэхээр энэ авир юм хийх юм зөндөө байгаад байна. Тэгээд эхнээс нь судалж байгаа. Тэгээд маргааш нөгөөдөөс гоё энэ амьдрал гоё чигдрээд айтайхан болоод ирэхээр нэг нэгээр нь явж үзсэн. Тэгээд ямар ч байсан гэсэн миний хувьд workout тасралтгүй хийж байгаа. Видеонуудаа эдитэлж амжихгүй сая нөгөө маш их ажилттай байсан юм улмаас нэлээд овоор болж байгаа. Тэгээ одоо 2-2-оор нь өдөрт 2-2-оор нь авалж байгаа. Буцаагаад яг голдролтод аваачин. За нэг ч өдөр бол workout-а таслаагүй, нэг ч өдөр гүүхээ таслаагүй. Их ажлын хажуугаар заавалчгүй 30 минутын гүйлтийг болол хийж байгаа. Заавалчгүй тасгалуудаа бас хийж байгаа. Зээж, мөр, нуруу, хөл тэгээд нэг өдөр нь болохоор нөгөө бэйс тэгээд нэг жоохон гар дээр явах дээр ажиллах тасгалууд бол хийж байгаа. Гэхдээ нэг ерөөсөө постуудыг оруулж амжихгүй байгаа. Маргаашнаас эхлээд нэг шин сонирхолтой бичлэгүүд олж шин сонирхолтой газруудыг бас танилцуулахын төлөө бас явнаа тэгээд бичлэгүүдийг минь үздэг цөөхөн ч гэсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд миний бичлэгнүүд таалагддаг бол subscribe хийгээрэй. Монголд очихоор ч гэсэн ерөөхдөө YouTube-ээ үргэлжлүүлнэ. Ер нь бол надад өмнө Монголд аялсан маш их бичлэг, маш их архив байгаа. Монгол орноо ер нь бол бүтэн нэг удаа таарад үзсэн. Зарим газар нэлээд удаа гэдэг тавчтай очсон. Нэлээд 4 терабайт орчим видео архив байгаа. Тэгээд YouTube-에 ямар ч байсан таслахгүй явуулна гэж бодож чинь очоороо Монголын талаарх гоё видеонуудаас оруулах гэж бодож чинь өөр бас ингээд сонирхолтой бичлэгүүд бас чадхаараа үргэлжлүүлээд хийн гэж бодож чинь. Тэгээд ерөнхийдөө тийм их байна. Өнөөдрийн миний нурууны тасгалтай хамт байсан баярлалаа. Тэгээд тасгалаа хийцгээгээрэй. Peace.